За бид нар энэ босрлын салбарын одоо төсөв за мөн одоо энэ хилцэгдээ явж байгаа багц хуулиар босрлын реформ хийх гэж байгаа. Тэгээ энэ реформын гол зорилго нь бол хүүхэд болгонд амьдралын одоо тэгш гарааны боломжийг болсорлоор дамжуулж өгнө гэж зорж байгаа гэж би ойлгож байгаа. За тэгээ төсвийн танилцуулгад нэг хүүхэдэд ногдох урсгал зардал нь одоо өөр өөр ялгаатай байна гэсэн танилцуулга байгаад байгаа юм. Зарим одоо сургуулийн хэв шинж нь нэг хүүхэдэд 0.9 сая төгрөг зарцуулж байгаа бол зарим нь бол 12 сая төгрөг татвар төлөгчдийн мөнгөөс ийм ялгаатай байдлаар мөнгө зарцуулж байна. Тэгэхээр энийг энэ ирэх жилийн төсөвт хэрхэн зөв болгож тусгаж байгаа вэ гэдгийг нэгдүгээрт босрлын сайдаас асуумаар байна. За хоёрдугаарт энэ төсвийн танилцуулгад сургуулиудын 40-60% нь байгалийн ухааны хичээлийн лаборатори байхгүй байна. Тийм учраас энэ хичээлдээ одоо үзүүлэлт нь муу байна гэсэн ийм зүйл тусгагдсан байна. Тэгэхээр яг хідэн сургуульд байгалийн ухааны лабораторийг бий болгохоор энэ төсөвт тусгсан байгаа вэ гэсэн хоёрдугаар асуулт. За, гуравт нь энэ босрлын үнэлгээ байгаа PISA гэдэг PISA үнэлгээ. Энийг энэ 21 оны төсөвт бас тодорхой хэмжээг тусгсан байсан. Энийг хэрхэн зарцуулсан юм бэ гэдэг асуулт байна. За, дөрөвт нь энэ шинжилх ухаантай холбоотой зардал, за шууд сангийн зардлыг 9.3 тэрбум төгрөгөөр нэмсэн нь бол сайн хэрэг. Гэхдээ энэ шууд сан нь өөрөө доороо 12 хүрээлэнтэй нийт 545 хүн цалинжуулах юм одоо төсөв орж ирж байна л та. Гэтэл бид нар шинжилх ухааны чи илүү одоо өрсөлдөөнд суурилсан тийм болох гэж зориод байдаг. Тэгэнгүй шууд сан нь одоо доотлихоо хүрээлэнгүүдийг тижээгээд ажил хийсэн хийгээгүй, судалгаа хийсэн хийгээгүй ингээд тижээгээд явдаг ийм бүтцтэй болох гээд байгаа юм биш үү дээ. За дараа нь энэ Сэлэнг аймагт Сэлэнг аймгийн Сүхбаатар суманд усан басын барина гэд төсөв тавьсан байна. Үжээ усан басын байгаа байхгүй юу? Тэгээ хоёр дахь нэг суманд хоёр дахь усан басын тавих ямар шаардлага байгаа юм бэ? Энийг ерөөсөө ойлгохгүй байна. Одоо энэ хараа 3.5 тэрбум төгрөг гэж төсөвлөсөн. Оронд нь өчнөө одоо шаардлагатай дотор байр, за тэгээ сургуулийн спорт заалны барилга өөр сумд зөндөө хэрэгтэй байгаа байхгүй юу? Гэтэл одоо хоёр дахь усан басын чинь одоо урсгал зардал нь гэж одоо аймаг суман дийлэхгүй юм болох гээд байна. За дараагийнх нь энэ соёлын яамтай холбоотой Сэлэнг аймгийн нэгдсэн музейгээд Алтан Буулаг сумд байдаг ардын үсгэлийн 100 жилийн жилтэй холбоотой Сүхбаатарын одоо хэрглэж исэн хос эд зүйлстэй хосгүй үнд өвд бүртгэлтэй зүйлс байдаг. Энд 90 сая төгрөг 21 онд төсвөлцсөн байсан. Тэр нь огт өнөөдрийг хүртэл юу ч хийгээгүй гэж хэвчэж байгаа. Энэ мөнгийг одоо яах вэ? Зарцуулах юм уу? 22 он руу шилжүүлэх юм уу гэдгийг мэдмээр байна. За, дээрэс нь энэ биеийн тамир спорттой холбоотой төсвийг харахаар зарим сумдад спорт цогцлбрын байрлах усан басинтай барина гэд 11 тэрбум, 13 тэрбум төгрөг төсвөлсөн мөртлөө зарим сумдад нь 4 тэрбум төгрөг гэд ийм ялгаатай байдлаар усан басинтай спорт тийм барилгач яагаад ийм байдгийм бэ? Үлгэрчлсэн төсөв гэж юм байдгийм үү? Одоо энэ босрлын салбар дээр гарч байгаа тий хүн болгонд нөө тэгш очих ёстой зардал чинь шал өөр өөр аймаг аль даргын юм бэ гэдгээс шалтгаалаад ийм өөр өөр байдалтай тусах чинь шударга биш штэ. Татвар төлөгчдийн мөнгийг ингэж зарцуулж болохгүй. Яагаад ийм ялгаатай байгаа юм бэ? Энийг юусоо огт ойлгохгүй байна. За, дээрэс нь сая бас баяр сайхан гişü асуулаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд одоо тий хөтөлбөр За, энэ хамглан сайд хариулъя. За, хүүхэд бүрийг чанартай хүртээмжтэй боловсрал олгох юм тэгш боломжийг олох ёстой. За, энэ хүрээнд бид нэр ерөнхийдөө одоо ингээд энэ ховсох зардал нэгэн л одоо нэг хүүхдийг сургаж байгаа ховсох зардлаа санхүүжүүлдэг ийм тогтолцоотой учраас бол энэ ховсох зардал нь өөрөө хүүхдтэд очдог, багштай очдог, сургуулийн орчин сайжруулдаг ийм тогтолцоо руу шилжүүлэх хэрэгтэй юм гэж боддог. Одоо бол өнөөдөр бид нар байгууллагын урсгал зардлыг санхүүжүүлдэг ирсэн ийм тогтолцоо байгаад байгаа байхгүй. За, тэгэхээр үндсэндээ та ярьж байна. Би бол тантай санал нэг байна. Юу гэхээр байгалийн ухааны лабораторигуу, компьютерийн лабораторигуу бүх сургуулиудыг энэ ижил төвчний гараан дээр авчихгүйгээр одоо бид нар боловсролын тэгш боломжийн тухай яриад утахгүй шүү дээ. Угнаасаа одоо бидний энэ боловсролын салбарын одоо хуулийн шинжиллийн
одоо амин сүнс нь бол ерөөсөө л хот төгөөгийн энэ боловсролын хаялгыг арилгая. Хүүхд бүрт чанартай тэгш боломж бол тэгш боловсрол олох энэ орчин энэ боломжуудыг л олох хэрэгтэй гэж харж байна. Ерөнхийдөө яг би бас түрүүн хэлсэн 670 сургуулиудаас одоо сая бидний хэлсэн тооцоогоор бол нэг 100 орчим сургууль нь байгалийн ухааны лабораторитой юм байна. За ингээд ямар ч байсан яамн дээр бид нар бас нэг тусгай ажлын хэсэг гаргаад энэ байгалийн ухааны хичээлийн хөтөлбөрийн асуудлууд, байгалийн ухааны лабораторийн асуудлууд дээр бас бид нар нэлээ шинжилтүүд, өөрчлөлтүүд хийе гэдэг том ажлын хэсэг гарч ажиллаж байна. За эх оны улсын төсөвдөр бид нар нэг 10 орчим төрөмд төргийг цэвэр яг энэ байгалийн ухааны лабораториудыг хөдөөгийн сургуулиуд дээр байгалийн ухааны лабораторитой болох чиглэлөөр энэ хөрөнгө оруулалтын бодлого бас хийж ажиллана гэж бодож байгаа. Ер нь тэгээ бид нар энэ хүүхдийн ховсгох зардалтай нэг сургуулийнхын хэв шинжийг тооцчдаг болох, тийм ээ? Ээлжийн коэффициентийн нэг зөв тооцчдаг болох, бүлэг дүүргэлтэй нэг тооцчдаг болох, тийм ээ? За нэг багшд одоо оногдж байгаа хүүхдийн тоо, за нэг компьютерт оногдж байгаа хүүхдүүдийн тоо гэдэг нэг яг нэг сургуулиудын яг үзүүлэлтүүдийг хангадаг. Юу үзүүлэлт гол гол нөгөө нэг үзүүлэлтүүд байдаг. Үзүүлэлтүүдэд л одоо ойртуулсан ийм л одоо санхүүжилтийг нь ховсгох зардлаар одоо дамжуулж одоо олгодог энэ тогтолцоод шилжүүлээ л гэж байна. Тэгвэл цөмөрөө нэг зүйл дээр одоо тохирё. Юу гэхээр 22 оны төсөв тэр чигээр одоо ингээд боловсролын шинжилгээ хийх төсөв биш шүү. Энэ бол зөвхөн боловсролын шинжилгээг хийх эхний жил. Эхний жил. Тийм учраас одоо яг инхгүй бол нийгэмд бас их том хүлээлт энэ 22 оныхын төсөв нь их том төсөв батлаад өгсөн юм байна. Багш нарын цалинж бүгдээрээ нэмэгдэх юм байна. Бүх сургуулиуд дээр компьютер сургууль, байгалийн ухааны лабораториуд ч нэмэгдэх юм байна гэсэн ийм хүлээлтийг бас үүсгэж болохгүй шүү гэдгийг бас би дахиад нэг хэлчихье гэж бодож байна. За хоёрт нь бол энэ PISA-гийн энэ одоо шалгалтын дээр бид нар бэлтгэл ажлууд хийгдэж байна. Бид нар ерөнхийдөө энэ 22 онд хийхээр байгаа нь төлөвлөж ирсэн юм байлээ. Тэгээд бэлтгэл ажлууд өөрийнхөө боловсролын бас үнэлгээнийхэн тогтолцоог бид нар бас зайлшгүй энэ дээр бэлдэх юм шаардлага, цаг хугацаа шаардсан шаардлага гарч байгаа учраас 23 онд бид нар энэ PISA-гийнхаа үнэлгээнд одоо орох ийм нөхцөл байдал үүсэх болов уу гэж бодож байна. Тэгээд нэг зүйл их байдаг юм байна ундрам гүшүүнэ. Юу гэхээр улс орнууд PISA-гийн үнэлгээ хийгээд PISA шок гэж их том шоконд ордог юм байлээ. За энэ л одоо бид нар бэлдэх ёстой. Угнаасаа PISA шок болно. А тэгэхэд бид нар яаж одоо энэ PISA шок буюу өнөөдөр энэ хичээлийн хоцрогдол гэж ярьж байгаа таадахнаар энэ асуудлыг яаж шийдэх зөв шийдлүүд нь юу байх вэ гэдэг нэг энэ зүйл дээр бид нараас хаана бэлдэх ийм шаардлага байгаа юм болов уу гэж харж байна. За шинжлэх ухааны салбар дээр бас нэг тийм том хөрөнгө оруулалтын буюу их үүсвэрийн том зардлууд нэмэгдээгүй. Одоо гол нь яг бидний шинжлэх ухаан дээр бас ерөөхдөө энэ үр дүн цөөрсөн санхүүжилтийн их үүсвэрүүд юу шинжилтүүдийг бас нэг зарим нэг хүрээлэн дээр хийж эхлүүлэх гэсэн ийм бодол байна. Шинжлэх ухааны технологийн сангаа бас бид нар өөрчилж байгаа. Сан өөрчилж байгаа гэдэг нь ажлын албан нэмэгдэж байгаа биш. Ерөөсөө энэ сангийн тухай хуулиар энэ сан чинь өөрөө одоо бол сан маш их том нүсэр аппараттай байдаг. Ер нь жидүүгийн сан ч гэдэг юм. За. Ондром гүшин тодруулах уу? За, ондром гүшин тодруулъя. Бишээ бүгд хариултаа эхлээд авчаад бүгдийн. Соёлын яам, биеийн таймер, сангийн яам. За, ондром гүшиний сайн тодруулгыг боловчлуулчаарай. За, тэгвэл одоо соёлын яамнаас асуусан асуултанд. Ажлын эсхийн нэгдүгээр микрофон. За хурлын нэг алдагдуулахгүй шүү шинэ зөрөг гүшүүнэ. За соёлын дэд сад Батбаяр асуултанд хариулъя. Дарахгүй бах уу? Аа болцгоо. Аа ондром гүшүүний асуултанд хариулъя. За энэ Алтан Болгийн музей бол Ардын Хувьсгалын 100 жилийн асрагт түүхийг агуулдаг юм маш чухал газар байгаа. Тэгээд энэ соёл урлагийн манай хэрэгжүүлэгч агент соёлын газарт эрхэн шилжээд ингээ сая бид бас тодруулаад энэ онд багтаж хийгднэ гэдгийг хэлж байна. За биеийн тамир спортын улсын орооны дарга Шарав Жамц ондром гүшүүний асуултанд хариул. Нэгдүгээр микрофон. За ондром гүшүүний асуултанд хариулъя. 2022 оны төсөв дээр Сэлэн аймгийн Сүхбаатар сүмд ямар нэгэн усан бассейны төсөв гэж байхгүй байгаа. 22 оны төсөв Сэлэн аймагт хоёр төсөв арга хэмжээ байгаагийн нэгдүгээр нь бол Цэнгэлт хүрээлэнгийн тогтцолт Сэлэн аймгийн Баруун Бүрэн сум, хоёрдугаар нь спорт сургалт
сургуулийн цогцлбор байрлалын их засварын ажил гэсэн юм хоёр ажил төсөвдөр тусгагдсан байгаа. А түрүүн дээр нөгөө ялгууртай байгаагийн хувьд болохоор зэрэг аймгийн төвийн сумдуудад байгаа спорт цогцлбрууд нь ерөнхийдөө 10 гаруй тэрбумтай. Яг сум дээр байгуулагдж байгаа нь бол арай бага 2-4 тэрбумын өртөгтэйгээр ингэж явж байгаа шүү. За, ондрын гүшүүн тодруулах юм уу? За, ондрын гүшүүнийг минь тодруулъя. За, энэ усан бассейны төсөв 11-1-15-д хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хэсэгт 3.5 тэрбумгээ тусцсан байна. Энийг ажлын хэсэг дээрээ, төсвийн ажлын хэсэг дээрээ та нар заавал ярьж шаардлагатай зүйлд нь зарцуулах хэрэгтэй байна. Энэ нэгдүгээрт. За хоёрдугаарт энэ насан туршийн боловсрол дээр одоо яг ямар ажлууд хийгдэхээр төлөвлөгдөж байгаа вэ гэдгийг асуумаар байна. А хоёрдугаарт нөө төрөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдрүү чиглэсэн яг ямар ажил хийх гэж байна вэ гэд асуусан. Хідэн түргэний төсөвөнд зарцуулагдах юм бэ? Нөгөө тэгш гарааны боломжийг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд бас олгох хүрээнд юу хийгдэх юм бэ гэдгийг асуумаар байна. За, энэ хамгийн сайд хариулъя. За, бид нар энэ насан туршийн боловсролынхаа тогтолцоог энэ боловсролынхаа шинжлэлийн хүрээнд бас шинжлэх юм зайлшгүй нийгмийн хэрэгцээ шаардлага, улс орны хөгжлийн хэрэгцээ шаардлага үүссэн гэж харж байгаа. Ерөнхийдөө бол одоо энэ боловсролын салбарын шинжлэлийн хүрээнд бид нар эхлээд насан туршийнхаа боловсролын тогтолцоон дээр суурилсан алан болон алан бус тогтолцоогоо босгож ирэх хэрэгтэй юм байна. Босгож ирэх хэрэгтэй. Тийм учраас бидний энэ нөгөө засгийн газрын хэрэгжүүлэгч агентлиг одоо боловсролын ерөнхий газар гэж байгуулъя гэж байгаагийн гол чиглэл бол ерөөсөө насан туршийн энэ боловсролынхаа тогтолцоог зайлшгүй тухайн орон нутгийн эрэлт хэрэгцээ буюу улс орны эрэлт хэрэгцээнд нийлүүлсэн ийм л тогтолцоогоор бид нар хийхгүй бол зүгээр нэг хичээлээс авсарцсан хүүхдийг л нөхдөг нэг ийм тогтолцоо гэдэг маягаар бид нар ойлгож болохгүй. Одоо зарим нь бол зарим аймгийн нийгмийн бодлогынхаа харьяанд насан туршийн боловсрал яваад байдаг. Зарим дээр бол боловсрал дээр яваад байдаг. Ингээд янз бүрийн юм тогтолцоо. За, тэр үлдсэн хоёр асуултанд нь хариулчих. Энэ хамгийн сайд хөгжлийн бэрхшээлтэй тийм гээд асууж байсан. Энэ хамгийн сайд микрофон. За, хөгжлийн бэрхшээлтэй хүүхд чинь бас эргэл нөгөө нь ховьсах зардалаараа аль болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхд авж байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн энгийн сургуульд одоо сурахын орчныг бий болгож байгаа сургуулиудыг бид нэр аль болохоор энэ ховьсах зардалаар нь санхүүжүүлнэ нэгд. За, хоёрдугаарт нь бол бидний сургалтын орчинг сайжруулна. За, гуравдугаарт бол ер нь цаашдаа бидний боловсролын салбарт баригдаж байгаа цэцэрлэг сургуулиудыг бол энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг тусгай хэрэгцээтэй одоо боловсрол авахын хүүхдүүдийг сургах энэ орчин энэ багш нарынхаа асуудлыг бас нэлээд цогцоор нь одоо шийдэх юм шаардлага үүссэн байна гэж харж байгаа. Нийт яг улсын хэмжээнд нэг 7200 орчим одоо хүн төлбөрийн гэх юм уу одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байгаад байгаа. Яг энэ дээр бас нэлээд явж үзсэн бүгднгийн яг энгийн сургуульд ингээм хамруулна гэдэг бол бас нэлээд яг хүндрэлтэй асуудал байгаа учраас энэ тэгш хамран сургах одоо энэ хүрээнд энэ хөтөлбөрийн хүрээнд бид нэр аль болохоор хөнгөн хэлбэрийн энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй энгийн хүүхдүүдтэй хамт одоо суралцуулах энэ боломжууд нөхцөл боломжуудыг л одоо хангаж ажиллах шаардлага байгаад байгаа юм байна л гэж харж байгаа. Тэгээ бид нар ер нь гурван сайд бас эрүүл мэндийн сайд, хөдөлмөрийн хамгааллын сайд гурван сайд бас хамтарсан яг энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн төлөөлөл эцэг эхчүүд төрийн бас байгууллагын төлөөлөлтөд уулзсан 18 онд батлагдсан гурван сайдын тушаал байт юм билээ. Тэр энэ тушаалыг одоо бас бид нар эргэж харах шинжлэх ийм зайлшгүй шаардлага байгаа юм байна гэж харж байгаа. Тэгээд аль болохоор бид нар энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сургуульд хамрагдах, цэцэрлэгт хамрагдах энэ боломж гэдэг хангаж ажиллах энэ чиглэлийг бас барьж ажиллана. Улсын хэмжээнд яг байна 12,000 орчим хүүхэд байгаагийн тэр нэг 4,700 орчим хүн төлбөрийн бэрхшээлтэй байгаа хүүхдүүдэд дээр л бид нар яаж боловсролын үйлчлэгийг хүргэх вэ гэдэг л бидний өмнө бас толгомж байгаа том сорилт л та.